Sun TV. Ошин сүрч Мухаммад их тавныг сүрчийн удаахач мөрөөл үүсгэсний дараа Кадир хүм гэдэг газар зогсоод урт ном айлтж түүний хийсэн нэг хэсэг надад итгэгчдийн дээр тэдний өөрсдийнхэн дээр байх хэрэг байхгүй гэж хүмүүс үйлч хариулав. Тийм ээ, бурхны илч. Дараа нь бошилогч Мухаммад бас имам байлгаас хин гарыг өргөд. Би түүний өдөртөгч Маус хүнд байсан имам айлт түүнд амар амгасан байх болтугай бол түүний өдөртөгч Маус нь ай бурхан нь түүний хайрцдаг хүмүүсийг хайрлал түүнтэй дайсан мэгчдэг дайсаг тун. Айл бол түүний өдөртөгч Маус. Айл бол түүний өдөртөгч Маус. علي مولا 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 علي م